Боловч Mobicom. Нэвтрүүлгийн ивент төвч Tamex Juice. Ердөө шагж савлав. Шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Нэвтрүүлгийн оролцогчд маань дараагийн нэг асуултанд хариулахад их хүнд байдал дээр хүрч ирээд байна. Исланд, Шин Зеланд. Энэ хоёр арлын аль нь дээр нь огт шумуул байдаггүй вэ? Исланд гэсэн хөвлөр дээр оролцогчд маань 42 сая төгрөг тавьсан байгаа. Шин Зеланд гэсэн хөвлөр дээр мөнгө тавиагүй байгаа. Зөв хариултыг бид хүлээж байна. Усан төвж байгаа нугас шиг газартай тий. Эргэмзэгчдээ оролцогчд маань 3 дахь асуултанд амжилттай хариуллаа. Тэдэнд 42 сая төгрөг байна. Одоо бид 4 дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. Эмэгтэй жүжигчэд дэлхийн 2 дугаар дан. Дэлхийн 2 дугаар дан гэж бахан тоол орчих. Тэр тууданд орсод хэдэн хүн алдсан бэ? Германууд яасан бэ? Нарийн нийтлэн дэлхийн 2 дугаар дан юм уу? Дэлхийн 2 дугаар дан тэр юм шиг. За дэлхийн 2 дугаар дан. Дэлхийн 2 дугаар дан. Нэвтрүүлгийн оролцогч маань 4 дахь асуултынхаа сэдвийг дэлхийн 2 дугаар дан гэсэн сэдэв сонгосон байна. Одоо дэлгэсэн дээр хариултууд гарч ирнэ. 1-р дэлгэц хувийн жолооч. 2-р дэлгэц нарийн бичгийн дарга. 3-р дэлгэц эдийн засгийн зөвлөх. 4-р дэлгэц гэр бүлийн эмч. За асуултыг арья. Адольф Гитлер дэлхийн 2-р дайны үед Эдвард Блох гэгч еврей эрхмийг тусгай хамгаалалтанд авч амьд үлдээсэн байдаг. Эдвард Блох нь Адольф Гитлерт ямар албан тушаал хашдаг хүн байсан бэ? Их л алдартай хүн дээ. Хувийн жолооч нарийн бичгийн дараагийн эдийн засгийн зөвлөх гэр бүлийн эмч. Цаг явлаа. Энийг үл хэвээр сайн мэдэхгүй асуулт байна. Нэг хэдэн шүү дээ. Эмч байж болно тийм үү? Эдийн засгийн зөвлөх байх юм. Нарийн бичгийн бол энэ гурав дээр хаваалаа тийм. Маш хэрэгж байгаа хаа. За ус тэ дээ. Гурав авах уу, хоёр авах уу? Нарийн бичиг л биш байхгүй. Эмч ээж магадгүй юм байна тийм. Дүр болох гэх хэвтүний нэр та. Төв болсон тийм. Эхтэн нарийн бич гэж бодлоо. Эндэр тав. Эдийн засгийн зөвлөх гэр бүл юм шттээ л ойлголоо. Жалаач нь байсан биш үү? Аа. Жалаач нь байсан биш. Энд дэр бас эдийг тавих юм. Энд дэр тавыг тавьчих дээ. Бид баг илүү. Эмчтэр нь тавилаа. Эдийн засгийн зөвлөх байх юм шүү. Алдарт эдийн засгийн зөвлөлөө таарах гэдэг л да. Энэ жолооч бол баг магадлал байх шттээ. Алдартай юм гэхээр. Алдартай юм гэхээр. Тийм. Биш нь тавих уу? Таг дуслаа. Дэлхийн 2 дугаар дайны үед Адольф Хитлер Эдвард Блох гэж еврей хүнийг өндөр зэргийн хамгаалалтанд авч амьд үлдээсэн байдаг гэсэн байна, тийм ээ? Энэ хүн Гитлерт ямар албан тушаал хашдаг хүн байсан бэ? Алин дээр нь илүү найдаж байна? Эдийн засгийн зөвлөх л байна. Эдийн засгийн зөвлөх рүү их найдаж байна уу, тийм ээ? Тийм л байна гэж байна. Еврейчүүдийн нэг эдийн засгийн ухаан 8-ын худалдаанд айхтар болохоор нь уу? Тийм, ер нь бол эдийн засгийн ухаан талтай байна. Эмч хэд бол сайн хүмүүс шүү дээ. Ер нь бол еврейчүүд ч тийм. Тэр талаас энэ дээр зөвлөхөөр л авч ажилуулсан баг. Тэрнээс нэг еврей жолооч нэг машин байсан. Еврей жолооч бол буудчихал дахиад нэг айрын жолооч авчраа тавьчих машинаа сайн бариад байна л да, тийм. Нарийн бичгийн дарга яадаг бол энэ биш байхаа л гэж бодоод байна. Эд бол блох эхтэн үний нэртэй байгаад хараа ер нь хэд нэгтэн үнээр нарийн бичгийн дарга байсан байлгүй л гэж бодож байгаа. За. Гэр бүлийн эмч. Энэ бас байж болох хөвлөр л гэж бодоод байна. Хамгийн баг хамгийн байж болох хөвлөр юм шүү, тийм. Маш сайн эмч гэж болно шүү тэр үн. Яг л сайн мэдэхгүй. За за. Эдийн засгийн зөвлөх гэсэн хөвлөр дээр 18 сая төгрөг, гэр бүлийн эмч гэсэн хөвлөр дээр 20 сая төгрөг, хувийн жолооч гэсэн хөвлөр дээр 4 сая төгрөг тавьсан, нарийн бичгийн дарга гэсэн хөвлөр дээр мөнгө тавиаг байна. Зөв хариултыг харцгаая. Бусдаас онцгой тийм машин барьдаг жолооч байсан юм болов уу? Хм? Гүвэха. Хинээс солишгүй. Энд дээр жоохон бас сандраад л 4 сая төгрөг тавьчихлаа. Энэ жоохон илүү болсон баха. Юу гэж нэг еврей жолооч хол бариулаад байгаа гэж бошина. Эдвард Блох гэдэг маань бол эрэгтэй. Тийм байна. Тэгээд тусгай хамгаалалтанд авчиад өөрөө жолооч хийх хэрэгтэй. Шал буруу юм дээр тавьчихлаа та сая.
Гадар хамгаалалтаа дахиад маш ямар нэсэлдэг. Нарийн чинь. За, ер нь бол хамгийн варианттай нь миний бодлоор бол гэр бүлийн эмчтэй байл та, тий? Юу эдийн засгийн зөвлөлт гэж одоо тал та бас, тий? Эдийн засгийн зөвлөх жолооч хоёр бол биш болж таарлаа. 22 сая төгрөг. 20 сая төлөлдөж байгаа юм шүү дээ. Нарийн бичгийн дарга Эдвард Блок гэдэг чинь эмгтэн нэр биш үү? Үгүй баха. Эрэгтэй нэр. Тэрээс нь бас гам голд нь бас зорин зүйлдээс гэдэг байхгүй. Гэр бүлийн ч хаал гэж бодоод л байна шүү дээ. Нарийн бичиг бол биш байх гэж бодоод. Дэлхийн 2 дугаар дайны үед Адольф Гитлер нэгэн еврей хүнийг бол одоо амьд үлдээн хамгаалтанд авсан байсан байна. Тэр хүн нь бол гэр бүлийнхэн хувийн эмч Эдвард Блох гэж эмч хүн байжээ. 20 сая төгрөг оролцогчдод маань үлдсэн байгаа. Одоо бид 5 дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. 5 дахь асуултаас 50 сая бол шоуны төрөлгийн 4-нд баг зэргийн өөрчлөлт орж ирж байгаа. 3 хариулт гарч ирнэ. Оролцогчдод маань 2 дээр нь мөнгө байршуулах боломжтой. Зя сэдвээ сонгоё. Уран зохиол, кино урлаг. Уран зохиол яаж хэрдэл? Монгол хэл, монгол орчуулга хэлцэл. Энэ гадны гадаадын уран зохиол. Монгол уран зохиол хэрдэл төстэй явах шиг. Кино урлаг. Кино урлагын нэр дээр юм уу? Бас л нийтлэг хоёулаа адилхан сэтгэл. Зайлын сонгоч өөр. За, уран зохиол сонгоё. Уран зохиол. Яралтагчд маань 5 дахь асуултынхаа сэдвийг уран зохиол гэсэн сэдв сонгосон байна. Дэлгэсэн дээр одоо 3 хариулт гарч ирнэ. 1-р дэлгэц Алексей Николаевич Толстой. 2-р дэлгэц Алексей Константинович Толстой. 3-р дэлгэц Лев Николаевич Толстой. Толстой хүүхдээ эдгээр зохиолчдын ихэнх нь Итали зохиолч Карло Коллодигийн зохиолоос сэдвлэн Алтан түлхүүр Буратиногийн адал явдал зохиолыг бичсэн бэ. Хин штэ. Клим. Бишээ. Алексей Константинович. Алексей Николаевич Толстой. Алексей Константинович Толстой. Лев Николаевич Толстой. Карлогийн зохиолыг бичсэн Алтан түлхүүр Буратиногийн зохиол гэсэн штэ. Итали зохиолч гэж байгаа байхгүй юу? Италийн зохиолчийн зохиолоос сэтгүүлж гэж байгаа байхгүй. Тэрнээс Италийн зохиолч. Бруттоны ял явц зохиол. Чи Орсын зохиолч шүү дээ. Тийм л байж таа. Зохиолыг бичсэн бэ? Бруттоны хэн бичсэн бэ гэж шүү дээ. Сайн тий. Лив Толстой шүү дээ. Алтан түлхүүр баа юм шиг байна. Алтан түлхүүр баа Бруттоногийн адил явц зохиолыг бичсэн бэ? Энэ хоёр дээр л хуваалцаа тий. Энэ хоёр дээр хуваал. Константинович Толстой. Ич. Толстой ич. Нэг бол наадах чинь дангаараа тийшэл магадгүй хоёр угаа штэ. Биш ахтын чухал. Лив Толстой. Хоёр дээр нь сайн бодсон байз. Энэ юу? Толстой нэ ич. Энэ юм биш үү? 7 6 5 4 3 2 1 цаг дууслаа. Аа, ич шүү. Тийш л үгүй юу тий? Биш юм байна л да энэ л. Аа, энэ байхгүй. Алексей Николаев ич. Лев Николаевич Толстой дээр яг мөнгө тавьчихваа. Наад чаар бодлоо олчлоо. Аа. 11 сая төгрөг Лев Толстой дээр тавьсан байна. Аа? Буруу тавьчихлаа. Буруу тавьчихлаа. Энэ дээр хоох байсан. Энэ Толстой шин нөгөө яг Дайн Баинг, Анна Каренина авчдаг нөгөө Толстой шүү те. Тийм байна. Гүн овогт нөгөө хэн блэ? Ер нь энэ Лев Николаевичийн үед одоо хүний зохиолоос сэдвлэн Буратино энтер гэдэг Лев Толстой жоохон зохихгүй санагдав. Буратино мэнд гэсэн чинь. За. А Алексей хэдүүл хуучих. Алексей Николаевич Толстой гэж ямар зохиолч байна? Мэдэхгүй мэдэх. Мэдэхгүй юу? Мэдэхгүй. Тэгвэл Алексей Константинович Толстой нь ямар Толстой? А алин ч мэдсэнгүй тэгэл ер нь. Алин ч мэдсэнгүй тий. А энэ хоёрын чинь нэг нь бол нөгөө нэг зөвгнөл зохиолч Толстой л доо. 50-60-аад оны үед байсан. Аян юу вүлээ? Эрдэмтэн дүү байлын толгоо инженер гарны сүрэл мөрчлөх тий бичдэг. Тэгэхээр нөгөө нэг нь л
тэр зөвгөл зохиол бичдгийн нөгөөх нь байж таарна. Тийм үү. За. 9 саяг Алексей Константинович Толстой дээр тавьсан, Лев Николаевич Толстой дээр 11 сая төгрөг тавьсан байна. За зөв хариултыг арай. Гэхдээ Лев Толстой бас Буратино энэ төргээд хөөрхөн хүүхдээ битсэн болов. Анна Карениныгаа биччихэд нэг жоохон амрах зуура. За Лев Толстой бол бичээгүй юм байна. Тим хүүхдээ юм бичих зав байгаагүй юм байна. Алексей Николаевич Толстой, Алексей Константинович Толстой нөгөө нэг инженер гарны сүрлийг бичдэг, зөвнөл зохиол бичдэг Толстойгоо мэдэхгүй байгаад байгаа тийм. Тэрийг л мэдчихсэн бол шууд хариуллаа шүү дээ. Бүх мөнгөө хориул ингээд тавилаа. Айхтар бүр мэдхээргүй ч юм гарч ирсэнгүй шүү дөгнө. Харин логикоор бол тэн дээр биш энэ хоёр дээр хоогаал мөнгөтэй үлдчих гэдэг. Байлаа та сая. За за. Алексей Николаевич Толстой бол алтан түлхүүр ба Буратиногийн адал явдал гэдэг зохиолыг бичсэн юм байна. За Буратино гэдэг тэр уран сайхны кино зүйл толгойд болсон уран сайхны кино нь бол тэр нэг 60-аад оны үед хийгдсэн баг шүү тий. Тэгээ тэр зохиолыг л бичсэн байж таарх нь байна. За ингээд оролцогчд маань тав дахь асуултан дээр нэвтрүүлгийг цааш үргэлжлүүлэх боломжгүй боллоо. За. За, яагаад ч юм шиг хэвчээ. Өөр их тажгүй юм. Хэрмэлгчтэй 50 сая өмнө шоуны төрөлд маань үргэлжилж байна. Хэсгийн хормын дараа дараагийн оролцогч яг энэ тайзан дээр гарч ирнэ. 50 сая төгрөг нийтлээ тоглох болно. Хэсгийн хормын дараа эргэж дуулъя. Монгол дахь аль бизнесийн борлуулагч Mobicom. Нэвтрүүлгийн ивент төгч Tamex Juice. Эрдөөл шагж савлав.